За хавдрын төсөл арга хэмжээтэй холбоотой ганц хоёр асуулт байна. За одоогоор бол сая тайлан дээр 6 ажил 100% гүйцэтгэлтэй явж байна гэж энэ 6 ажлынхаа нэрийг хэлж өгөөч. Ерөнхийд нь бол ажил явж байгааг мэдж байгаа. Тэгэхээр энэ ямар 6 ажил 100% гүйцэтгэлтэй байна вэ? Нэгдүгээр. Хоёрдугаарт сая зорилт төлөвийн 6 сум 2 өрх хэмжээгээр үл ажилласан байх хэвээр. Судалгааны хавдрын судалгааны ажил эхэлсэн байгаа. Суур судалгаа гэж одоо яригдсан, аймгийн хурлаар яригдсан. Энэ ажлын явц ямар байна? Ер нь судалгааны ажил хийгээд 8 сумаар явсан. Энэ сумууд дээр тулгамж байгаа асуудлууд юу байна? Яг хавдрын өндөр өвчлөлттэй 3 сум, бага өвчлөлттэй 3 сум дээр одоо судалгаа хийсэн гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ судалгааны ажлын маань явц одоо ямар байна? Хэр үр дүнтэй хийгдэж байна вэ? Зарим нэг сумнуудаас бол яг зөвхөн хувь байдлаар бас санал өсөлтүүд бас ирсэн байгаа. Тэгэхээр энэ тал дээр эрүүл мэндийн газрын даргаас нэг товчхон мэдээлэл өгөөч. 3-дугаарт сая жирэмсэгчүүдийн одоо асуудал ярьж байна. Энэ дээр манай аймагт их хөрх эмэгтэйчүүдийн эмчнэрийн одоо хүний нөөцийн бодлого хэр байна вэ? Хүртээмж хэр байна вэ? Сумуудад хичнээн эмч ажиллаж байна вэ? Аймгийн нэгдсэн эмнэлэг маань эмэгтэйчүүдийн эмчийн хангамж хэр байна вэ? Энэ талаар бас тодорхой мэдээлэл авъя. За маасанхүү төлөөлөгчийн асуултанд хариулъя. За 100% хэрэгжсэн аймгийн иргэдийн түншлэг хурлын 21 дугаар тогтоолын батлагдсан төсөл арга шиг хэмжээний 42 арга хэмжээгээс Helicobacter-ийн шинжилгээ авах, хүний амьсгалд үүсэх тоног тохиромжтой болно гэж 28 сая төгрөг баталж өгсөн. Энэ үед нэр бол 18.5 сая төгрөгөөр багжаа худалдан авалтаа хийгээд сая сумдуудад Helicobacter-ийнхаа шинжилгээг аваад одоо бол багжаа нь одоо эрүүл мэндийн газар дээр одоохондоо байлгаж байна. Одоо дараа нь бол шаардлагатай сумдуудыг буюу одоо энэ юуг ойн дараа бол үргэлжлүүлээд Helicobacter үзнэ гэсэн ийм төлөвлөгөөтэй байна. За ингээ багжаа бол авсан. За анх шатны эхоны эмчнэрийг сургах ажил 100% хэрэгжсэн. За Улаангом сумд галтгой бүхий газруудыг арч стейж авч эрүүл ахуйн хяналтын гэсэн ажил хийгдсэн. Нийтдээ 29 байгууллагаар ороод бид нэр шаардлага тавиад өнөөдрийн байдлаар 2 нь шаардлага хангаж байсан. 4 сараас хойш одоо 29 байгууллага бүгдээрээ одоо аяг тавг хатаагч ариутгагчтай болсон. За дээр нь өсвөр үеийн сурагч багш бэлтгэх ажил нэрээ хийгдээд яваад сая кичэл тархаас урд одоо сурагч багшаа бэлдээд явж байна. За дээр нь мэдээлэл сургалтын ажлыг бид нэр хийгээ явж байна. Тэгвэл энэ дээр бол төсөө тодорхой бас хараахан зарцуулааг байна. Яг гэвэл судалгааны үр дүн гаргахлаар бид нар бас ямар сургалт хийх гэдгийг нь бас харзансан байдалтай байна. За дээр нь хүүхдийн өвчний цогц менежмент хөтөлбөрийн сургалт, их хүүхдийн эрүүл мэндийн төвөөс багш урж одоо сургалт сумдуудаа хийлгэнэ гэсэн ажил хийгдсэн. За энэ дээр бол бас манай төлөөлөгч нар бүгд мэдж байгаа эрүүл мэндийн одоо төлөөлөгч нар бас хамтарч манай эрүүл мэндийн газартаа ажилласан. Ийм ажлууд бол бид нэр одоо хавдрынхаа хөтөлбөрийн хүрээнд хийгээ явж байна. За хоёр дахь асуулт нь судалгааны үр дүн хэр байна? Судалгааны үр дүн сая ханаг ухааны хүрээлэнтэй өнгөрсөн 7 хоногт ярьсан. Аймгийн иргэдийн төслийн хурал хуралж байна. Та бүхэн амжаад одоо дүгэлдэн өгөх боломж байна уу гэхэд ерөнхийдөө бол судалгааны үр дүн гараад дуусж байгаа. Гэхдээ яг өнөөдрийн хурлаар бол арил амжихгүй гэдэг юм асуудал ярьсан. Эхний байдлаар бол тулгымцсан асуудал гэвэл сумдуудад ер нь Helicobacter-ийн бактерийн тархалт нэлээд өндөр нэг 78-аас 83 орчим хувьтай Helicobacter-ийн тархалт иймэрхүү гарсан гэсэн. За урдны 2 жилийн 19 онд нэг судалгаа авсан байлээ Япончуудаа. Тэнд бол 74% тархалттай гэсэн байлаа. Тэгэхээр сая бол нэг 78-аас 83 орчим хувийн тархалттай сумдууд ингэж гарч байна гэсэн юм. Helicobacter-ийн тархалт бас нэлээд өндөр гарч яана гэсэн өөрчлөсөн дүн байгаа. За 3 дахь асуултанд жирэмсэн эмэгтэйчүүдийн хяналт гээд энэ дээр бид нар эмэгтэйчүүдийн эмчтэй мэрэгжлийн эмчтэй 3 сум байгаа. За энэ дотор болохоор өндөр ханга байгаа. За дээр нь тариалан байгаа. Дээр нь тест сум байгаа. За энэ 3 сум бол эмэгтэйчүүдийн эмчтэй. За бусад сумдууд бол эмэгтэйчүүдийн нарийн мэрэгжлийн эмч байхгүй. Их баригч одоо бага эмч ингээд хариуцаад явж байгаа. Их баригчгүй 2 сум байсан. Хувьд сум, завхан сум 2. Одоо завхан бол их баригч эмчгүй байгаа. Хувьдыг бол бид нар сая 2 сард нэг эмч тонлоод тэгээ сая декреттэй эмч нь орохлоор нь бид нар тэр эмч нь одоо ингээд точж авсан байдалтай байгаа. За нэрээ энэ тэтгэлтэй холбоотой бол манай
яг стандартаар бол Увс аймагт дөрвөн нэрээ нэмж одоо байх ёстой гэж одоо манай нэгдсэн эмнэлгийн хулгагдах тасгийн удирдлагууд бас бидэрт хэлээд байгаа. Тэгэхдээ одоо бол яг хоёр эмч ажиллаж байгаа нь бас энэ нэрийн тусламжийн үйлчилгээд тулгымдсан юм асуудал болж байна гэд сая нэгдсэн эмнэлэгт бас бид нар ярилцаад хоёр эмчийг 5 сард нэрийн эмчээр бэлтгэхээр явуулсан. Энэ 10 сард ингээд төгсөөд ирэхээр ийм төлөвлөлт хийгээд ингээд явж байна.